За, сайн бацхан уу? Өнөөдөр бичих бичлэг болохоор жоохон ханиаттайгаа, тэгээ ханиат нь жоохон дугуйт магадгүй. За за, та нар сайн уу? Би сайн. Бичлэгтээ эхэлцгээе. За, өнөөдрийн бичлэгээр болохоор гавчаар, тэгээ попкорн, энэ энгийн зүйлсэн, тэгээд ус, карамельтэй. За, бөөнөрөө бичлэгэндээ орцгоё. За, бөөнөр болохоор алинаас нь эхлэх вэ гэвэл энэ багчаа үнтэй энэ жагаад эхлэн заяа. Аа, эндээс гэлчүүд энэ болохоор яа тийм бол дотор нь чихэр юм шиг байна. Чихэр байдгүй юм шиг байна. Энэ ингэдэг юм шиг. Оо. Оо. Тийм байна. Тэ. Зүрхний илдвэртэй юм байна. Энэ 10-аас 5 оноо. Жохон дэжгүй юм шиг. Дэжгүй ч. Танадтай гэсэн байх те. За, одоо болохоор энэ энэ гэж гавчаар. Энэ гавчаар надад хөнөө зөхгүй нүү гэдэг нь л шалгатай байх нь. Нэл хэлий өсөө агуугаагүй л байна. Хүмүүс ингэж үгээд байдаг гэдэг. Тэгэхээр нэ тэнэг. Эчи энэс чи гоё зүдэг яаж хийдэг гэлээ. Ингэж зүдэг л хүмүүс ч одоо. Ингэж. За, тэр чи яг энэ энээр амар сонин харагдах юм. Ингэж ингээд үгээ яваад байдаг юм билээ. За, тэгээ тэр чи яг ингээд үгээд явуулчлаа гэдэг юм билээ. Энэ гавчаар нь зүүхэд их хэцүү, зүүхэд их амархан биш алсан болохоор 10-аас 3 явах юм. За, тэр чи яг өршлөөлөөр явъя. Аврах чи авчихтайсан. Одоо бөөнөрөө попкорн бас эхэлнэ. Тэгээ энэ попкорн энэ төлбөрийн ямар ч байж танихгүй байна. Хамсан бол дэдгүй л байна. Наа чихлэг бус бохор нусаа попкорн нусаа амар чихлэг байна. Амар чихлэг байна. Яхаа ингээл попкорн юм шиг харагдчихэв та. За, тэр ч яг хоолоос өчлөө яг усуугаад харна. Энэ ус чихэрлэг юм байна. Юунаас авсан байхгүй? Ийм артаас авсан баха. Тэгээ ийм артаас авсан. За, ийм артаас авсан. Энэ бол чихэрлэг ус юм. А энэ бол чинээр авсан. Ийм ус юм. За, өнөөдөр бичлэг ийм байлаа. Тэгээ дараагийн бичлэгээр уулзцгаая. Түр баяртай.